Зүгээр энэ манай гişүүд илжил байна л та. Мэдээж одоо сонгууль ортсон байж гээ. Тэгээд сөрөг хүч юм уу чи ирэх хэрэг чүчин гэдэг энэ хуулийн төсөл байхгүй юу? Одоо их хурлын хяналтын тухай парламентийн хянан шалгах үндсэн чиг яаж бүтэмчтэй хэрэгжүүлэх вэ гэдэг механизмыг энэ удаагийн улсын хурал одоо 2021 оны сүүлээр баталсан байхгүй юу? Ковид үеэр. Тэгээ энэ хэрэгжүүлэх зохион байгуулах ажил одоо нэг жил хагасал явж штэ. Манай гişүүд бас ойлгомор. Тэгээ сүүлийн 30 жил өмнөх парламентууд ийм сонсголыг хийгээгүй байхгүй да. Хийжсэн туршлага байхгүй, хууль байхгүй. Оролдлого одоо байсан байх. А тэгвэл энэ удаагийн парламент энэ зандаа шатар хурлын даргаын үед бол ингээ үүрэг даалгавар өгдөөд бид хэд одоо олон гişүүд оролцоод ингээ хэдүүлээ хийгээд тэгээд энэ одоо сонсголоодыг хийл үр дүн хаана байна гэж. Үр дүн хаанд хинээс нэхэх вэ гэж. Тэгэхээр энэ дээр ирэх баригч сөрөг хүчин гэж нэхэхээс илүүтэй хуулийг хэн биелүүлэх үү, хэн хянах үү, хэн баталх үү гэдэг ажил үүргийн хуваар Монгол улсын үндсэн хууль заасан байж байгаа. Тэгэхээр улсын хурал үр дүн гарахгүй байх гэвэл үр дүн хинээс шаардах уу? Гүйцэтгэх мэдлээ шаардах хэрэгтэй. Их хурлын гишүүн та өөрөө тэр албан тушаалтнаас шаардах хэрэгтэй. Араас нь явах хэрэгтэй. Тэгэхэд энэ хууль чинь туслах гээд байгаа байхгүй юу? Түүнээс микрофоны ард энэ үр дүн хаана байна вэ гэж. Гэхдээ таныг тэр үр дүн гаргуулахын тулд энэ үр дүнгийн араас явахын тулд хууль санаачил, хуулийн батлсан хуулийнхаа араас яв, шаард, шах, ажил гэж тэр сонгогчдод иргэд үүрэг даалгавар өгөөд суулгасан байхгүй юу? А яг засгийн газраас асууж байгаа бол тэр механизмаар ажиллах хэрэгтэй. Тэгэхээр яг одоогийн энэ улсын хурлын хяналтын тухай хуулийн энэ гол юм бол энэ механизмыг яаж зөвшөөрөх үү гэж. Хуулийн тодорхой заалтууд зөв буруу байх асуудлууд нэг асуудал. Энийг засч янзалж бол. А хамгийн Монголын ер нь одоо хамгийн том фейлддаг бүтлгүүтдэг энэ бүтлгүүт л бол одоо би сая ингээд сайд дээр нэг жил гараа ажиллаж үзсгэд харахад ерөөсөө боловсон хүчний хомсдол биш бүх шатнд гүйцэтгэл байх. Одоо нэг үе бодвол бид нар шийдвэр гаргах чадамж сайжирцсан. Бодлого тодорхойлох чадамж сайжирчээ. А одоо араас нь гүйцэтгэл. Гүйцэтгэлийн хяналт гэдэг асуудал гарч ирч байгаа байхгүй юу? Урд нь их ярддаг ус бид нар гүйцэтгэлийн сахилах гэж ярддаг ус байхгүй юу? Хөөч одоо би захиргааны хэрэгцээ хичээл дээр тэгж заадаг ус. Тэгэхээр одоо энэ их хурлын хяналтын тухай хууль чинь их хурл нэг хянан шалгах гэдэг тавхиад байгаа биш. Хуулийн гүйцэтгэлийг яаж одоо бүрэн хангуулах уу гэдэг тэр шахдаг шаарддаг хяндаг механизмаа сайжруулж байгаа. За энэ тохиолдолд бол мэдээч хэрэг одоо тэр энэ улсын хурлч өөр ард түмний эндэр. Тийм учраас энэ дээр бол мэтгэлцээ гарна тэр попорн гэж ярина уу тэр одоо янз бүрийн байдлаар завхар алдаа зөрчил гарна уу гарна. Гэхдээ эн чинь нээлттэй ил тод бусдад харагдаж байгаа байхгүй дээ. Энд одоо ажиллаа олигтой хийхгүй юм ч гэдэг юм уу эсвэл одоо санал шүүмжлэл гэдэг энэ парламент өөрөө эндэр ярилцдаг мэтгэлцдэг хилцдэг. Тэр парламентийн хянан шалгалтын тухай хууль бол парламентийн хянан шалгах буюу цаад гол юм нь бол парламент дээрээ мэтгэлцдэг энэ дээр хянан шалгадаг энэ нэмийг төгөлдржүүлэхэд чиглэж байгаа маа. Тэгээ энэ дээр ихний үе шатны ажил дөнгөж хийгдээд бидний 2 жилийн нүүр үзэж байна. 2 жилийн хугацаа хэрэгтэй байна. Гишүүд өөрсдөө сурч боловсрох хэрэгтэй байна. Олон нийт бас энэ дээр асуудлаа энэ механизмаар дамжуулж ажилд сурах хэрэгтэй байна. Цаашдаа энэ хөгжлийн банкнаас сургамж авсан шүү дээ хүмүүс. Авсан зээлээ хамаагүй одоо олон дансаар гаргаад явуулчих болдгүй юм байна. Өөр зорилгод зарцуулж болдгүй юм байна. Энэ хэрэггүй болоогүй шүү дээ. Сургамж болсон шүү дээ. Энэ үр дүн гарч байгаа шүү дээ. Хуулийн байгууллагуудаас шаардж гээ, удаашраад байгаа гэж гээ, шийдэд явж гээ. За тэн дотроо сугарч үлдээд байгаа гэж хүмжил гарч гээ. Гэхдээ эн чинь тэгээд энэ хуулийн чинь үр дүнгээр тэр эний чинь үнэлэх болцоотой болж байгаа байхгүй юу? Урд нь бол эний чинь тодорхой ярьдаг механизмч байхгүй байсан байхгүй юу? Бас. Энэ утгаараа бол би энэ их хурлын хяналтын тухай хуулийг бол хууль шүүмжилж гин гэж үгүйсгэх хуулийг эргэцүүг одоо нэг ойлголт нэг лист үүсэл гэж байд. Үгүйсгэх. Хууль засагддаг болый гэж ивэл хуулийг муу хилээд бол явдггүй. А хууль биелүүлж байгаа тэр амьд хүмүүс байгаа шүү дээ. Чимээ тогши нэг үгийг бид эцэст нь төгсгөлд нь хэлье. Хууль хэрэгжүүлнэ гэж ярьдаг чинь буруу шүү. Хуулийг биелүүлнэ гэж ярих хэрэгтэй. Хууль хэрэгжүүлнэ гэж үг үндсэн хуульд байхгүй гэж ярих юм бол хууль биелүүлнэ гэдэг чинь үхэрхийг хууль өөрөө өнгөрч хэрэгждэггүй. Хэнийг хэн нэгэн этгээд хэрэгжүүл биелүүлдэг. Гүйцэтгэдэг тэрийг. Тэгэхээр хууль хэрэгжсэнгүй гэж ярих биш. Хуулийг биелүүлдэг болохын тулд л их хурлын гишүүн сууж байгаа. Хуулийг тогтоогоод араас нь явдаг. Энэ механизмууд ч одоо бий болоод ирэхээр аянда энэ шүүмжлэлд байгаа манай бусад гишүүд гэсэн өөрсдөө ажлын чинь орчныг сайжруулж байгаа учраас та өөрөө энэнийхээ араас явдаг. Үр дүн хаан байна биш. Үр дүн гарах ёстойгоо та тэднүүд нь явдаг байх. Энэ чиглэлд энэ хууль чинь л одоо явж
За гүшүүд үг гэж дууслаа. Санал хураалт явуулнаа.